Сайн мэдээ үзэгчдэд чухлыг шударгаар шуурх орон нутгийн та оргилцаг мэдээллийг хөтөлбөр хэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Орхон аймгийн засаг даарга хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүн Батлуутын Ивэлдор бага насны хүүхдийг дэлгэцийн донтолд өвчнөөс аврах аян амжилттай хэрэгжиж өнөөдөр хаалт үйл ажиллагаа зохион байгуулж шалгарсан цэцэрлэг эцэг эхчүүдийг шагнаж оромшууллаа. Цэцэрлэгийн насны хүүхдүүд дэлгэцээс анги зөв дадал суулгах эцэг эхчүүдийг үр хүүхдтэй эргээр нөлөөлж гэр бүлийн амьд харилцааг эрхэмлэхийг уриалan мэдлэгжүүлэх зорилготой дусаанд аймгийн 37 цэцэрлэгийн 5000 хүүхэд хамрагдсан байна. Эрэг өөрчлөлтийн түүч төрөмс байгууллагаас эрхлэн гаргасан дэлгэцээс холдуулах дадлууд номын агуулгаар цэцэрлэгийн ахлах бэлтгэл бүлгийн хүүхдүүдэд сарын хугацаан сургалт хийгдснээр бага насны хүүхдүүд төдийг эцэг эхчүүдэд дэлгэцийн хитсэн хэрэглээний хор хөнөөллийг ойлгуулж олон эрэг үр дүн гаргасан талаар аянд хамрагдсан цэцэрлэгийн эцэг эхчүүд ярьж байна. Энэ зурагт утас ян таблетиг бол хэрглэж болохгүй. Тэхийн бол ийм зөрөв нөлөөтэйг бүх химиг хичээл маягаар орсон байгаа болохоор хүүхд маань өөрөө бас ойлгоод ээжээ би юм хийхгүй. Одоо би гэртээ жишээ нь ингээл зургийн нам гэхэд айгүй их авч өгдөг байсан. Тэгээд тэр болгоныг ерөөсөө тоохгүй утас гин зурагт үзнэ л гэж ярьдаг байсан. А тухайн үед одоо болсон чинь манай хүүхд болохоор нөгөө буддаг номнууд нь дууссан байгаа байхгүй юу? Хичээл цэцэрлэгээсээ гүрж ирээл би номоо будна. Тэгээ одоо тэгээ зүүд рүүгээ бол жижигхэн мини одоо номын сантаа болсон. Манай хүүхд бол амар дэвшилттэй байгаа. Урд өмнө нь бол би өөрөө нөгөө шаарлах тавиад хүүхдэд телевизэр үзэх гэдэг нь утас үзэх тэн болоочгийн шаардлага тавьдаг байсан. Тэгэхэд бол бас нэг сайн яаж өгөхгүйсэн. Яг ингээд цэцэрлэгээс ийм үйл ажиллагаа явагдаад ирэхээр шал өөр хүүхд өөрө баг надаар хилүүлдэггүй ээж одоо утас үзэж болохгүй тийм ээ телевизэр удаан үзэж болохгүй хүүхдтэйгээ ингээ болон тэгээд тэгээд орой унтахтаа хүртэл 9 цагт унтна. Эрт унт нь өглөө эрт тосон тийм ээ гээд тэгээд энэ аяны хүрээнд явагдсны хүрээнд одоо номын булантаа уусан гэртээ нөгөө номоо үзэн зурга будна буддаг номоо будна ойрын унтахтаа үлгэрээ уншуулъя гэд үлгэрээ уншуулах жишээтэй хүүхэд өөр ингээд шал өөр биднэрт баг ингээд шаардлага тавихаар болцсон байгаа аахгүй цэцэрлэг дээр ингээд үйл ажиллагаа явагдаад ирэхээр тэгээд энэ аяанд явагдсан маш их өөрчлөлт гарч ирсэн манай завсар цаг гаруулл ингээд эн тэн тавихаар утас аваад үтсчээд идэг гэсэн аахгүй өөртөө ороод л одоо бол ерөөсөө тихгүй утас тавихад тэрийг ерөөсөө анхаарахгүй тэгээ өөр нөгөө цэцэрлэг дээр шатрын дугууланд бас явж байгаа болохоор ирээд нөгөө шатраа нүүдлээ цэжилж барихаас ахвалаад айгүй сайн үйл ажиллагаа явагдлаа л гэж бодож байна. Дэлгэцийн дондолтоос аврах аяны хүрээнд бол би өөрөө төв номын санд ажилладаг номын санч байгаа. За 15 дугаар цэцэрлэгтээ бол манай хүүхэд маань өөрөө дунд ангид нь явдаг юм ба. За тэгээд тэрний хүрээнд бол цэцэрлэгтээ хамтраад манайх байнгын хамтын ажиллагаатай ажилладаг. За зөвөр мөн цэцэрлэгүүдийн бүх бүлгүүдэд зөврийн номын сангаар үйлчдэг. Мөн одоо анги болгонд байдаг аяны богцод бид нар шин одоо гарсан номуудаар аяны богцод нь явуулж эцэгчүүд гэрээр ном уншуулдаг байгаа. Энэ бас энэ аяны хүрээнд бас нэлээд амжилттай явсан байгаа. За тэгээд дэлгэцийн дондолтоос тэр аврах аяны хүрээнд бас 400 гаруй эцэгчүүдэд би өөрөө номын ач тус номтой яаж хүүхдүүдэд нөхрөлөх вэ? Өөртөө бас ном яаж унших вэ? Хүүхдэд яаж ном дуртай болох вэ гэдэг сэдвэр бол одоо уулзалт сургалт явуулсан байгаа. Энд бол 475 эцэгчүүд бол хамрагдсан байгаа. Дэлгэцээс холдуулах дадал цоврол 7 хичээлийн нийт 29 цэцэрлэгийн донд ахлах бэлтгэл бүлгийн хүүхдүүдэд бүлгийн багш нар зааж харилцан ярилцаж мэдлийг баттган жүжигчлсэн тоглолт үзүүлэх зэргээр дэлгэцээс хэрхэн холдуулах дэлгэцийн хамааралтай болсон шинж тэмдэг нь илэрч буй хүүхэд түүний гэр бүлд хэрхэн зөвлөн туслах чиглэлээр номыг гэрт нь өгч явуулах аянд нэгцэн эрэг зөв дадлыг хүүхдэдтэй гэр бүлтэй төлөвшүүлж эхэлж байгаа эрх хамлага гарсан юм. Дэлгэцээс холдуулах дадал цуврал хийчихэл нийт 3730 хүүхэд 345 багш ажилчид 5268 эцэгчүүд хамрагдсан байна. Нийт 10 цэцэрлэг сургалтын агуулгын дагуу эцэг эх багш хүүхдүүдийн хамтарсан сургамжид жүжигчлсэн тоглолтыг бэлтгэн 2364 хүүхэд 469 багш 760 эцэг эх тоглож үзүүлсэн байна. Өрх бүр гэрийн дүрмтэй болцгой урайлаг гарган хэрэгжүүлж, орой бүр гэрийн дүрмээ хэрэгжүүлэн, халуун ам бүлээрэ тоглож, ном унших, амралтын өдрөөрөө зугаалах,
дугуйланд хамрагдах гээд олон-олон аяллууд явагдаж нийт 3049 гэр бүл гэрийн дүрэн боловсруулан хэрэгжүүлж ажилласан байна. Аялал зохион байгуулах явцад хүүхэд багш ажилтан эцэгхээс дэлгэцийн дондолтыг илрүүлэх тандалт судалгаа 383 хүүхэд 98 багш 2009 эцэгхээс авч 80% гатарч байгаа зөвлөгөө өгч ажиллажээ. За хүүхдүүдийн хувьд бол айл олгонд өөрчлөлт гарсан энд дэлгэцээс холдуулах дадлууд гээд номынхаа дагуу айл олгон хүүхдүүд маань хичээлээ үзээд айлууд маань бол гэрийн дүрмээ зохиосон байж байгаа. Тэгээ гэрийн дүрмийнхээ дагуу энийгээ одоо дадал олгож хэрэгжүүлж хэвших тал дээр бол маш их өөрчлөлтүүд гарахд бол цэцэрлэгийн багш нарын үүрэг оролцоо бол их байсан. Амийн садрын хэмнэн газраас зохион байгуулсан энэхүү аяны хүрээнд дэлгэцээс холдуулах дадлууд номын дадлагын дагуу дэлгэцийн дондолтын талаар ойлгож мэдснээ хүүхдүүдэд зургаар илэрхийлэн цэцэрлэг тус бүртээ үзэсгэлэн гаргаж цэцэрлэгүүдэд шалгарсан шилдэг бүтээлүүдээр боловсрол соёл урлагийн газраас хүүхдийн ордонд үзэсгэлэн гаргаж шилдэгүүдэд шалгаруллаа. Шилдэг зураач хүүхдэр 17 дугаар цэцэрлэгийн эрдэм хоёр шалгарсан бол 2 дугаар байранд 11 дугаар цэцэрлэгийн ариун зул 3 дугаар байранд унах цэцэрлэгийн амин гой тусгаар байранд 23 дугаар цэцэрлэгийн нарын эрдэнэ нар тос тос шалгарчээ. Дэлгэцийн дондолтын асуудал бол Монгол улсад одоо шин тэмдэг гарч байгаа бас өвчлөлийн нэг. Энэ одоо чиглэлээр жилд 200 орчим хүүхэд одоо эмнэлэг төвтөж эмчлүүлэх нөхцөл байдал үүсч байна. Мөн үүнээс гарсан маш их сөрөг үрдөнгүүд нийгэмд бас газар авч байгаа учраас бид хүмүүс бас энэ сэтгцийн дэлгэцийн дондолттой холбоотой асуудал дээр анхаарал хандуулж үүнтэй холбоотой бас арга хэмжээ авч зохион байгуулахаар төрийн байгууллагуудтай хамтарч ажилласан. За үүний үр дүнгээр бид нар бол одоо дэлгэцийн дондолтын эсрэг за дэлгэцийн дондолтоос салах арга ажиллагаанд зориулсан мам хөвлүүлж 5000 гаруй хүүхдэд одоо өгсөн байгаа. За түүнтэй одоо ажилласан багш нар эцэг эхүүд бол бас томоохон өөрчлөлт үр дүнгууд гарч байгаа талаар бид хүнд мэдээж байсан. Тухайлах юм бол одоо аав ээжүүд маань энэ чиглэлийн үйл ажиллагаанд хамтар нэгдэж гэртээ үлгэрийн ном цуглуулдаг болсон. Номын жижигхэн сан бий болгосон. Ороо болгон хүүхдүүдэд ном уншиж өгдөг болсон гэгчсэн ингээд эрг хандлага эрг үрдэнгүүд бол ихээр гарч байгаа юм аа. Тэгэхээр цаашлаж гэсэн энийг зөвхөн өнөөдөр ингээд энэ аян болгож үргэлжлүүлээд согшохш тухайн жил бүхэндээ бас анхаарал таавч тодорхой одоо үйл ажиллагааг төлөвлөж ажиллах хэрэгтэй гэж дүгжиж байгаа. Энэ бол зөвхөн энэ нэг байгууллагатай хамтарч ажиллаад тодорхой хугацаа өнгөрсөн түүнээс гасан үрдөнгөс сурталчиж хааж байгаа арга хэмжээ эх нь бас бол нэлийн өргөн далаастай бас арга хэмжээ авч ажиллаа л гэж бодож байна. Дэлхийн нийтээр далд хэлбрээр газар авч буй дэлгэцийн дондолт нь хүүхдийн бие махбод болоод сэтгэл зүйд олон сөрөг нөлөө үзүүлдэг өвчин юм гэдгийг нийгэм таниулахад хувь нэмэр оруулж аяны хүрээнд олон бүтээч ажлууд тохион байгуулан идэв санаачлалтад ажилласан багш нарыг аймгийн судалгааны намын газраас урамшуулан шагнасан юм. Өнөө цэцэрлэгийн багш буян дэлгэр Орос улбаны улсын Москва хотод аялал ирэхээр 7-р цэцэрлэгийн багш Уран Чимгийг Манжур хотод аялал ирэхээр 24-р цэцэрлэгийн багш Саран Туяг Улаан Үндэ хотод аялал ирэхээр тус шаналлаа. 1996 оноос хойш тогтмол үйл ажиллагаа явуулж байгаа хүлэг хүнсний захын мах машин тэгцээс 12 сарын 4-ний өдөр жом гарсан гих гомдол эргнээс мэрэгжлийн хэлтийн газарт иржээ. Тус гомдлын дагуу мэрэгжлийн хэлтийн газраас 12 сарын 5-ны өдөр ажиллаж тухайн нөхцөл байдлыг газар дээр нь үзэж зөрчлөлийг арилгах үүрэг даалгаврыг өгсөн байна. Хүлэг хүнсний захаас иргэд хүнсний бүтээгдэхүүн тэр тусмаа махмахан бүтээгдэхүүнээ худалдан авдаг томоохон захуудын нэг юм. Өнөөдрийн байдлаар 60 орчим түрээслэгч тэр дундаа 30 орчим нь махмахан бүтээгдэхүүн худалдаалдаг түрээслэгчд байдаг байна. Иргэдийн өдөр тутмын махаар болон хүнсний бүтээгдэхүүнээр хангадаг тус зах нь эрүүл ах ариун цэврийн хувьд тэмч сайн биш гэдг нь энэ иргэний гомдлоор харахад мэдэгдэж байна. Ерөн хүнсний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллагууд улиралтай нэг жилдээ 4 удаа тогтмол ариутгал халдваргүйжилт хийх ёстой байдаг. Хүлэг захийн хувь төлгөөний дагуу 12 сарын 2-ны өдөр ариутгал халдваргүйжилт хийжээ. Гэтэл ариутгал хийснээс 2 хоногийн дараа гэхэд мах машин төгрөнөөс нь жом гарчээ. За энэ мах машин төгсгдөр бол ард иргэдээс сая үл нэгд дотор нь хорхоо шавж жом ам явж ийн гэсэн өрөвд бол манай мэрэгчлийн хэлтэ гадар бол үрдэгсэн энэ дагуу манай малынд гэдэгтэй улсын байцагч алтан гэрэл байцагч мэн шалгаатай тодорхой хугацаагаар энэ үйл ажиллагааг зогсоосан байгаа юм байна. Энэ бол цаашдаа бол
нөгөө өдөр тутамдаа хийдэг ариутга нэгдүгээр эрүүл ахуйн чанарын шаардлага хангасан ариутгад хийхгүй тухайн ажхуйн хоёрдугаар хийж байгаа газар нь чанарын төвшин хийхгүй байгааг удмаас нөгөө шавж орхоо нөгөө ариутгын хийж байгаа бодсонд эсвэл төсвөртэй байгаад энэ эргээд дахин үзэгдэх тийм ээ орчныг одоо богцоолох тухайн ажлын байран дээр бол байх эсгүй тийм одоо одоо шавж орхонууд байна гэдэг үг энэ ариутга хангалтгүй хийж байна гэсэн үг. Бидний талаар лавлахаар хүлэг үсний захыг зорьсон мөн тухайн мах машин тэгцээг ажиллаж байгаа ариутгал халдваргүйжилт хийс хэсэг талаар үцгэд өнөөдрийн байдлаар ажиллаж байна. Хүлэг үсний захыг аймаг орон нутгийн зүгээс энэ сарын сүүлээр 2-3 өдөр хааж нэгцэн журмаар ариутгал халдваргүйжилт хийнэ гэсэн мэдээллийг тус захад ажилтг эрүүл ахуйч нөглөө. Гэхдээ ариутгал халдваргүйжилт хийгдэгөө байхад тус жом гарсан цэгийг өнөөдрийн байдлаар ажиллаж байгаа юм. Ахад жом бусад хорхой шавж гарахгүй байна гэдэг баталгаа байхгүй юм. Мэргэжлийн хитэс угаасаа санал хөдлөлийн журмаас мэргэжлийн байгууллагын хүмүүс ирсэн. Манайх бол халдваргүйжилт ариутгалыг бол үлэрч болох нь хийлэгдэг. Энэ бичиг баримтнууд гэрэтик компаниуд нэг бидрэл өөрсдөө ихгүй тийм ариутгал алдаг хүчилт бол гэрэтик компаниас үлэрч тутам хийдэг болохоос бидрэл юмд ингээд мэрэг шингээ юм ингээд үржишүүлсгийг үгүйсэхгүй хийх газар бол. За тэгээд ингээд одоо ингээд дулааны үлэрэл эхлээд юм ингээд одоо ингээд пар ингээд тийм юмнууд явж байгаа болохоор за ийм нэг тийм санал гомдол ирсэн. Тэгээ манайх бол алдаргүй зоригтлог бол улирал тутам хийлэгдэг. Яг компаниар хийлэгдэг бай. За ингээд энэ бол ингээд хийдэг компаниуд нь бүгд төрөө байгаа. Хамгийн зөв гэхэд 12 сарын 2-нд манайх алдаргүй зориг улирал тутам хийлэгдэг. Ингээд бүх бичиг баримтууд бүгд төрөө байгаа. Алдаргүй зориг тул хийх. Одоо гомдол нь яг хэдэн сар хэдэн өдөр гарсан бэ? Энэхүү гомдол бол сая мэрэгжлийн төв байгууллагаас 12 сарын 5-6-нд хооронд мэрэгжлийн төв байгууллага өөрсдөө байцгасан нь шатгасан. Тухайн мах машин дотор ингээд мах машин дотор ямар ч амтан ороод машиндагдсан мэй гэдэг нь л одоо хүн мэдэтгэхэрэггүй байна. Жишээ нь гэтэл тана өдөр тутмын одоо үйл ажиллагаа чи энэ дэр хяналт авах боломж байдгүй юм уу? Өдөр тутмын үйл ажиллагаа дэр бол хяналт тавьад бүгд төр явж байгаа. Тогтмол бол хяналт шалгалт бүлэг байгаа. Тэг яг хөө ингэж тогтмолын хяналт шалгалтын зөвлөөр яг хөө тэр ийм оо манайх чинь болохоор нэг тогтмол нэг иш үлрэл ингээд одоо нэг фар нэрэд ингээнгэр бас нэг одоо хил онгосон таавал бүтэл нэг Орсын хойноос орж ирж байгаа ингээд ийм бараа бүтгэнд тэг хайрцагтай ийм бараа бүтгэнд тэгэл ингээд орж ир тэмхүүн нэг тохиолдол гарсан. Тэрнээс өөр юм бол тэг бүр ийм байнгын тийм амир тийм юм бол баг. Юу нэг ариутгал халдваргүйжилт хангалттай байдаг гэж байна. Хангалттай гэж болохоо хэлэгдэв. Тэ. Тэрийг бол хэлнэ. Одоо энэ нөгөө нэг шавж гарцсан гэдэг байгаа шүү дээ. Энэ хөө тухайн мах машинтай газар. Энд нэг яг мөржлийн талаас тавьсан яг ингээд баримттай имийг тавиад үйл ажиллагааг ингэнэ ингээд мөржлийн төлийн байгууллагаас манай дээр ингээд акт үлдээе явсан. Тэрийг бол үгүйсэхгүй гэж байгаа. Одоо манай сарын эцс болоод ариутгал халдваргүйжилт аймагаас нэгсэн жимэр хийнэ. Утгын шинжил цагаан сэр гээ томоохон баяр ёслууд болно. Иргэд бүгд махаа худалдан авч зарим иргэдийн хувьд махаа машин дуулдаг. Гэтэл ийм байдлаар шавж гарахо жом гарах нь ёс зүйн үйлдэл гарсаар байх уу? Тус цахийн хувьд иргэдэд эрүүл ахуйн шаардлага хангасан бүтээгдэхүүн худалдан борлуулах үүрэгтэй. Гэтэл хэнийгч үгүй манах сайн ариутгал халдваргүйжил хийдэг гих тайлбарыг өглөө. Иргэдэд сэрэмжлэл хүүднээс энэхүү мэдээллийг бэлтгэж хүргэж байна. Мах махан бүтээгдэхүүн худалдан авахдаа сайтар шалгаж, эрүүл ахуйн орчинд худалдан борлуулж байгаа эсгийг шалгаж авахыг анхааруулж байна. Энэ онд манай аймагт 3 цэцэрлэгийн өргөтгөлийн ажлыг хийж байгаа бөгөөд 18-23 7-р цэцэрлэгт хийсэн өргөтгөл басанд Тэнгийн болон улсын комисс ажиллахаар болсон байна. Манай аймагт 2019-2020 оны хичээлийн жилд 18-р цэцэрлэгийн 150 хүүхдийн өргөтгөл, 23-р цэцэрлэгийн 100 хүүхдийн өргөтгөлийн барилгыг барьж байна. Дээрх цэцэрлэгүүд нь Тэнгийн комисс энэ 7 хоногт ажиллаж байгаа бөгөөд Тэнгийн комисс ажилласны дараа тухайн цэцэрлэгүүдэд гарсан зөрчил дутагдлыг гүйцэтгэгч компаниуд нь арилгасан тохиолдолд улсын комисс ажиллах юм. Ажлын гүйцэтгэл дуусч байгаа талаар хот байгууллалт барилга захиргаагч наадмын дараа мөнгө талаагаас лавлсан юм. Тэнгийн комисс ажил гэдэг нь ерхэд ажил бол ерхэд дууссан гэсэн үг. За тэгээд 23 дугаар цэцэрлэг өмнө их залууг дээр баригдаж байгаа. Баригдаад дуусч байгаа. За тэгээ энэ нь болохоор хөзөөвчээр олгогдоод ингээд инженерийн шавар үйлчлэлтэй бүгд бүрэн олгогдсон. За мөн дотор заслын ажил бүгд юм хийгдсэн байна.
За болон баг дээр барьж 11 цэцгийн бос өргөлтөл бол ерхэтэ бас ус өргөлтөлт оролт хийгдэт ингээд ерхэтэ дуусч байгаа. За тэгээ техник юмс ямарсан ажиллана. За бүх одоо хангахч байгууллагууд болон бас мэрэгжлийн байгууллагуудын консультэд ингээд ерхэтэ техник байдлаар техник юмс ажиллуулахаар одоо ямар үүрэг даалгавар өгөх нь энийг одоо 14 хоногийн хугацаанд тухайн гүйцэтгэх компани гүйцэтгэл ингээд усын комс ажиллуулах арав үүрэг даалгаврын биелдэрэ бүх одоо үүрэг даалгавар биелүүлээд бото зүрэг баталгаажуулаад ингээд акта үүлдээд ингээд 14 хоногт багтчвал цаашдаа усын комс ажиллах боломжтой болно. 23 дугаар цэцэрлэгийн хувьд өмнө уурын зуухаар халдаг байсан бол энэ онд инженерийн шугамшүүлжээ холбогдож дулааны цахилгаан станцаас 80 градусаар өгөгдөөд 70 градус орчмоор буцаж байгаа. Тиймээс дулааны тал дээр мэрэгжлийн байгууллагууд асуудалгүй гэж үзэж байгаа юм. Мөн хэрэглээний халуус өгөгдөж байгаа гэлээ. Боловсролын салбарт 2016-аас 2019 онд улсын төсвөөс 25.8 тэрбум төгрөг, орон нутгийн төсвөөс 9.3 тэрбум төгрөгийн санхүүжилт хийсэн байна. Боловсролын явнаас 1.3 тэрбум төгрөгийг шийдэж, энэ жилдээ үр авлагагүй гарч байгааг онцоллоо. Сургууль цэцэрлэгийн өргөтөл ашиглалтанд орсноор цэцэрлэгийн хүүхдүүдийн тоо 400-аар, сургуулийн хүүхдүүдийн тоо 928-аар нэмэгдэх тооцоо гарчээ. Сургуулийн шинэ хөтөлбөрийн сайжруулалтын хэрэгжилтийн явц зөвлөлийн туслах ажлыг бүсийн сургуульд 5 аймгийн төвшөнд 45 хүнтэй манай аймагт зохион байгуулагдаж амжилттай 2 өдөр зохион байгуулагдаж яам бас анализ зөвлөлийн туслах ажлыг хийлээ. За сурах хүчгийн хангалт энэ жил улсын хэмжээнд төрөөсийн сурах хүчгийг хэлбэр шилжиж бүх сурах хүчгийг шинээр хэвлж байгаатай холбоотой сурах хүчгийг нэлээд хүндрэлтэй бүх сурах хүчгийг шинээр хэвлж байгаа учраас түгээлт тараалт удаашралтай байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар 12 сарын 13-ны байдлаар 1-12 дугаар ангийн 93 төрлийн сурах хүчгийг ирэхээс хуваарлагдах ёстой номын 94% нь ирсэн, сургуулиудаа 80% төгөөлт тараалтын ажлыг бас хийгээд явж байгаа ийм ажлууд хийгдэж байна. Ариулаг мэдээллийн хөтөлбөр та хандас ирэх мөцөгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлт өнөөдөр 20 цагаас маргааш 20 цаг хүртэлх ус цаг уур орчны шинжилгээний албаас ирсэн хоногийн цаг арга мэдээг хүлээн авцгаая. Маргааш мэдээ мэдээлэлээр ирэх үйлцээ түрээр дуусгач тээ.